Удагштай энэ өдрийн мэндийн хургийг Bloomberg телевизийн Монгол төв бүтээцгээ тусгай хөтөлбөр эхэлж байна. Дараагийн 1 цагийн турш 2015 он дотоодын үйлдвэрлэгчдийн хувьд ямархуу жил олж өнгөрснийг та мэдэх боломжтой. Ажил журамлал эрчим хүчээр ил загтал маркны борлуулалт нэмэгддэг байхад за шинэ жилийн үеэр мэнчилгээний борлуулалт нэмэгддэг. Тэгэхээр Монгол шуудан компани мэдээлж байгаагаар мэнчилгээ хүргэлтийн үйлчлэхээ одоогоор бол 50-60% нэмэгдсэн үзүүлэлттэй байна. Харин шинэ жилийн баярын үеэр буюу 12 дугаар сарын 15-наас хойш мэнчилгээ ил загтлын хүргэлт 2 дахин нэмэгддэг болохыг тус компани төвийн үйлчлэхний хэсгээс мэдээллээ. Зөвхөн шинэ жилийн үеэр л гэхэд дунджаар 20,000 орчим ил загтал олон мэнчилгээг борлуулдаг байна. Шинэ жилийн үеэр бол мэнчилгээний борлуулалт хацсангуу нэмэгддэг. За гадаад сууж байгаа ахトゥ харилцагч төлөвч байгууллага одоо хүмүүст бол шинэ жилийн мэнчилгээний борлуулалт тэр одоо илгээдэг учраас мэнчилгээний борлуулалт хацсангуу нэмэгддэг. За дууны удирдал буюу одоо жуулчны удирдлаар ил цагтлын борлуулалт хацсангуу нэмэгдсэн. Тийм үедээ одоо солилцооны тоогоос харахад тийм байдаг. Монгол шуудан компани жилдээ хагас сая хүртэлх хэмжээний марк 1 сая гаруй дугтуу 1000 орчим ил загтал үйлдвэрлэж 200-аас 300 мянга орчим ил загтлыг бас борлуулдаг байна. Компаний нийт борлуулалтын 20 орчим хувийг марк дугтуу ил загтал бүрдүүлдэг болохыг тус компаниас мэдээлсэн юм. Одоогоор Монгол шуудан компанид 80 орчим төрлийн ил загтал 20 гаруй төрлийн мэнчилгээ үйлдвэрлэж байна. Мөн аж ахуй нэгжүүдээс 50-60 төрлийн мэнчилгээг авч борлуулалт түгээлтийн сүлжээнд оруулаад байгаа юм байна. Шуудангийн салбарт мэнчилгээний үйлдвэрлэл чөлөөтэй явагдаж байгаа бол ил загтлыг Монгол шуудан компани тусгай зөвшөөрлөөр үйлдвэрлэдэг. Харин тухайн улсын тусгаар тогтнолын бэлэг тэмдэг гэдэг утгаараа маркны үйлдвэрлэлийг Монгол шуудан компани дангаараа хариуцан ажиллаж байна. Энэ нь багтаж шинэ жилийн сэдвүүтэй марк үйлдвэрлэхээр төлөвлөж байгаа гэдгийг Монгол шуудан компани маркийн газрын дарга Гамболд мэдээлсэн юм. Мэнчилгээ жил ирэх тусам технологийн одоо чадвар сайжирч байгаа. Янз бүрийн одоо дүрстэй зөвхөн зургаар биш ер нь хэлбэр төрсийн хувьд бол сайжирч явж байгаа. За манай Монгол шуудангаас одоо энэ жил одоо багтж амжвал шинэ жилийн маркийг одоо бас хийх одоо төлөвлөгөөтэй байгаа. Төрийн эмчиг 2015-аас 2016 онд хувьчлах өөрчлөлт байгуулах үндсэн чиглэлд Монгол шуудан төрийн эмчид хувьцаат компани нийт хувьцааны 34% тэнцэх хэмжээ нэмэлт хувьцаа гарган за Монголын хөрөнгөний биржээр арилжаж орлогыг компани үйл ажиллагааг сайжруулах их уср болгон ашиглахаар тусгаад байгаа юм. Зарим тэгвэл Монгол марк цахим худалдаагаар дэлхийн 50 орчим улсад борлуулагдж байна. Монгол маркийн сэтгэц засгийн газар Баташ за маркны зураг загварыг харин Монгол шуудан компани хийж гадаадад хэвлүүлдэг байна. Цаашид дотооддоо марк хэвлдэг болохоор судалж байгаа болохыг Монгол шуудан компани маркийн газраас мэдээлсэн юм. Одоогийн байдлаар нэг марк үйлдвэрлэх дундаж зардал 10 центээс 1 ам долларын хооронд байдаг. Харин 90 гаруй жилийн баялаг түүхтэй Монголын маркнаас заримыг нь дараах сурчлагаар онцолж байна. Маркийг зөвхөн захилт харилцааны хэрэгслэгч харах нь өрөөсгөл ойлголт болж ганцхуудаа хэвлэлдэд ордог гэдэг утгаараа үндсаасны нэгэн хэлбэр болоод байна. Энэ салбарт эрэлтэд нийт үйлдвэрлэл явагдаггүй. Өөрөөр хэлбэл марк ховор байх тусмаа үн цэн нь нэмэгддэг байна. Монгол марк гүйлгэн гарч эхэлсэн 90 жилийн хугацаанд 4150 төрлийн марк хэвлэгдчихэ. Эдгээрээс хамгийн ховор нь 1926 оны соёмб, 1943 оны бэлчээрт марк юм. Харин хамгийн өндөр үнэ хүрсэн марк нь Монголын анхны марк буюу 1924 оны элдв учир марк. Тухайн үедээ 1 доллараар худалдаалагдаж байсан энэ марк дуудлага худалдаагаар 23 сая төгрөгт хүрч байжээ. Гүйлгэн гарахтаа анхнаасаа л өндөр үнэтэй гарсан марк нь Чингис хааны алтан марк, 22 каратын алтны орцтой гэдэг утгаараа энэ маркийн үн 1 сая төгрөг. Түүнчлэн 2014 онд урд хойд хоёр хөршийн төрийн тэргүүн манай улсад айлчлах үеэр тэдний зөрөгтэй анхны маркийг хэвлж тус тус 100,000 ширхэг гаргасан. Энэ нь хамгийн эрэлттэй маркууд болсон байна. Тухайлбал 800 төгрөгийн үнэтэй Ши Жинпиний марк л гэхэд урд хөршид 20 дахин их үнэ хүрч 50 юанаар зарагдчихэ. Борлуулагдсан хуваар нь авч үзвэл онлайн эрхчлөө марк 20,000% зарагдсан нь хамгийн олон тооцогдож байна. 2015 оны 12 дугаар сард Монгол Улс маркийн 1000 дахь сэдвээ танилцуулсан. Энэ 1000 сэдвийн дунд Монгол хэл харуулсан сэдв зөвхөлхоос гадна Walt Disney-ийн Үлгэрийн Баатарууд хүртэл багтаж байна. Учир нь олон улсын маркийн үзэсгэлэнгийн гол худалдаа авагчид нь цуглуулагчдаас гадна хүүхдүүд байдаг учраас худалдаа авагчдын хүсэлд нийцсэн үйлдвэрлэл явагдсан гэсэн юм.
сонирхуулахад Монгол улс Аазад анхудаа Билси маркийг үйлгэнд гаргаж байжээ. Bloomberg Наран Тунгал. За харин шинэ жилийн баяр тохиож байгаа талбаагаар эрэгтэйчүүдийн хувцас үйлдвэрлэлийн сэдвийг энэ хэсэгт онцлоё. Мичиганы их сургуулийн эдийн засаг социологийн эрдэмтдийн хийсэн судалгаагаар дэлхийн бэлэн хувцсны 75% нь эмэгтэйчүүдэд ногддог бол үлсэн хэсэг нь хүүхэд болон эрчүүдэд ногддог болохыг тогтоогод байна. Тэгвэл дотоодын хувьд импортыг орлох боломж бий хэсэг талаар дэлгэрэнгүй хонгор зүйлс ярилцъя. Хонгороо энэ өдрийн мэндийг хүргэе. За дотоодын үйлдвэрлэгчдийн хүчин чадал нөөц бололцоо одоогийн байдлаар ямархуу байдалтай байна гэж бас мэдээлж болох уу? Тэгэхээр энэ өдрийн мэндийг хүргэе. Монголын хувьд бол яг urban jeans exclusive зэрэг үйлдвэрүүд эрэгтэйчүүдэд зориулсан хувцсыг олон тоогоор үйлдвэрлэж байгаа бол тусгай үйлчилгээ үзүүлдэг зарим брэндүүд үйл ажиллагаагаа явуулж байгаа. За мөн Monsilk компани дотооддоо эрэгтэйчүүдэд зориулсан ажил хэрэгч хувцлалтад одоо зангаа үйлдвэрлэж байгааг мэдээлсэн байна. Monsilk брэндийн хувьд үндэсний хээ, нүүдэлчин ахуй амьдралыг дүрслэн нийтдээ 10 төрлийн зангааг үйлдвэрлэж байгаа юм. За хамгийн анх бол зөвхөн жуулчтай зориулсан бэлэг дурсгалын хэлбэрээр үйлдвэрлэж эхэлсэн ч үйлдвэрээ өргөжүүлснээ мэдээлсэн байгаа. Мөн үн ханшийн хувьд дундаж ойж болохоор брэндүүдийн хувьд цөөн тоогоор бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Тухайлбал Divine гэх брэнд эрэгтэйчүүдэд зориулсан хөрмийг үйлдвэрлэж байна. Ер нь зах зээлийн хувьд дотооддоо үйлдвэрлэл өргөжих хангалттай боломж байгаа ч гэсэн хэрэглэгчид Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг хүлээн авч дасаагүй байна гэж үзэж байгаа. Зарим бүтээгдэхүүн үйлдвэрлэх түүхий эдийн хувьд дийлэнх нь импортоор худалдан авдаг эдгээр брэндүүдийн хувьд үн ханшийн хувьд дунджид таацагдж байгаа маа. Ажил хэрэгч өдөр тутмын мянган хувцалдаг хүмүүс гэж ерөөхдөө хоёр хэсэгт хувааж болно. Тэгээд ажил хэрэгч эрчүүдийн хувьд аль болох те ажил дээр ажил хэрэгч баг зэрэг юм загварлаг хувцлах сонирхол ажиглагдж байгаа залуучуудын дунд. Тэгэхээр бид нар ажил хэрэгч хувцсыг баг зэрэг загварлаг тгээ дээр нь Монгол хүний биед тохируулсан байдлаар ингээ үйлдвэрлэж эхэлж байгаа нь гол онцлог. Тийм болохоор эрчүүдийн хувьд бас илүү нааштай хандах хандлагууд одоо л ажиглагдж эхэлж байна. Тэгэхээр аливаа хувцас бол үн ханш зам чанарын үзүүлэлтээр бол хэд хэд амжилт хуваагддаг. За зүгээр яг дээд зэрэглийн үйлчлэгээ үзүүлдэг газруудын хувьд үйл ажиллагаа нь одоогор ямар онцлогтой байгаа вэ? Тэгэхээр дээд зэрэглийн үйлчлэгээ үзүүлдэг Premier Tailor брэндийн хувьд бол тухайн хүний бие хэмжээ онцлог тохирсон маш сайн чанарын бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг тухайн онцлж байсан байгаа. Тэдний хувьд өрсөлдөгч нь дотоодын үйлдвэрлэл бус Италийн томоохон брэндүүд гэдгээ хэлж байсан. Хамгийн гол нь тус брэндийн хувьд Монголд үйлдвэрлэлээ явуулдгүй бүгд наймдах солонгос улсад тусгай захиалгаар 100% дизайнеруудын ур чадвараар бүтээгдсэн гараар хийдэг учраас маш өндөр өртөгтэй хүрэм одоо материалын чанараас хамаарч 1-6 сая төгрөгийн дундад ханштай байгаа юм. Харин материалын хувьд 4,000-аас 5,000 төрлийн сонголттой байдаг байгаа. Сүүлд үйл ажиллагаагаа өргөжүүлж хамгийн дээд зэрэглийн түүхэд гарган авах боломжтой Викунагийн материалыг Монголд нийлүүлэх дистрибьюторын эрхийг авсан байна. За ингэснээр тансаг зэрэглийн хамгийн сайн чанартай утсаар хүрэм хослол хийх боломжтой болсон тухайгаа мэдээлж байна. Баярлалаа. Тэгэхээр бид шинэ жил тохиож байгаатай холбоотойгоор дотоодод бас хувцас үйлдвэрлэл тэр дундаа эрэгтэйчүүдийн хувцас үйлдвэрлэл ямар нөхцөл байдалтайгааг сонирхлоо. Харин дотоодын хит хитэн компани хүлсийн нэмэлт бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхлэх байгаа нь мал аж ахуйн орон гэвдэг Монгол улс малын гаралтай түүхий дээр хэрхэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж гадаа зах зээлд өрсөлдөх боломжтой талаар салбарын мэрэгчлэлтэй бид тусгаалж ярилцсан байгаа. Энэхүү ярилцлагыг дараагийн хэсэгт хүргэе. Зааш та бид нэр одооныхоо одоо энэ хаягдж байгаа янз бүрийн түүхийг дээр үнслээд бас сахарын өвчнийг одоо багсгах энтэй тэмцэх хэмжлэнгийн олон зүйлүүдийг бид нар хийхээр төлөвлөж байгаа.